За Монголд хамгийн анхудаа өвлийн улиралд хамгийн олон километр мөсөн замыг ундаг дугуугаар туулах хөвсгөл сорилт ундаг дугууны мөсөн замын аяллийн баг замдаа гарлаа. Эрт зориг төсвөр хатуужид шалгасан энэ удаагийн аялал нь 2-р сарын 29-ний өдөр хөвсгөл аймгийн хатгал тосгоноос далайн модон хөөс хүртэлх нийтдээ 72 км мөсөн болон засан замын аяллаар эхэлж байгаа маа. Аяллийн баг цаашид далайн модон хөөсөөс ханх сум, за ханх сумаас далайн модон хөөс арал хатгал тосгох хүртэл нийт 271 км замыг туулаад ирэх сарын 3-ны өдөр хатгалт тосонд болж буй мөсний баярын өдөр байранд орох юм аа. Аялын багт олон улсын өндөг дугууны аяллах холбооны ерөнхийлөгч бүгд найрамдах хятад ард улсын их сургуулийн оюутан хан бүгд зо холбооны дэд ерөнхийлөгч Монголын сонины холбооны ерөнхийлөгч чадвар төр нар багийн гишүүн зо дамдуу хорл багийн цорын ганц эмэгтэй гишүүн болох хонгор зул нар багтаж байгаа юм аа.